замбай санаа. Өнөөдөр ичлэр бид архимед бүргэсэн чанар болоод эхний ерэн гишүүний нийлбэрийг авч үзье. Тэгэхээр архимед бүргэсэн чанарыг авч үзэхэд бол жишээн дээр тайлбарлая. За. 4 10 16 22 их метр үргэлжилсэн архимед бүрэлсийг авчирцгаая. За энэ архимед бүрэлсийн бүрд 1-р гишүүн нь 4, 2-р гишүүн нь 10, 3-р гишүүн нь 16, 4-р гишүүн нь 22 их метр үргэлжилжээ. За архимед бүрэлсийн гишүүдээс дурын дараасан 3 гишүүнийг таслан авч үзье. Эдгээр 3 дээр ямар хөө зүйл тогтмол болоод чанар гаргаж үзье. Тухайн бол 4, 10, 16-гийн хувьд 4 дээр 16-гийн нэмсэн нь 20 бөгөөд 10-ыг нь 2-оор зөвсөн нь мөн 20 байх. Өөрөөр хэлбэл дараасан 3 гишүүний хувьд захын 2-ын нийлбэр нь голын гишүүнийг 2 дахин авсан тай тэнцэж байгаа харагдана. За мөн ахад дараачийн 3-т дээр ч гэсэн энэ зүйл тогтмол байгаа эсхийг харъя. 10 дээр 22-ыг нэмий 32 байтал 16-ыг 2-оор үзүүлэхэд 32. За энийг ерөнхийдөө бол дараагийн аль ч хэсгээс дараасан буруутыг авахд энэ чанар бийлдэг. Үүний учрыг тайлбарлая. Архимед бүрэлсийн Эркулад томьёо ёсоор A6 жишээ нь A5 дээр нэмэх нь D байдаг бол A6 бол ахад хойд гишүүнээсээ A7 хасан D томьёогоор мөн томьёологдож байна. Энэ хоёр тэгштгийг нэмбэл тэнцлийг нэмбэл 2A6 A6-ыг нэмдэг. Хойдлын илэрхийлэлийг нэмбэл A5 дээр нэмэх нь A7. За түрүүчийн жишээн дээр мөн одоо 2-ыг A2-т үржүүлсэн нь A1 A3-ын нийлбэр байсан гэдгийг бид ажигласан. За ер нь дурын дараасан 3-т үед энэ байдал хэрэгжихийг ерөнхий байдлаар томьёон бол А К сник А К А кадр нэмэх нэг гэсэн дурын дараасан 3 гишүүн аа. Энэ бол одоо бүх дараасан 3-туудыг илэрхийлж байгаа. Математик илэрхийлэл нь байгаа. К-ийн оронд 2-ыг тавьхад бол A1, A2, A3-ыг, К-ийн оронд 10-ыг тавьхад бол A9, A10, A11-ыг илэрхийлж байгаа хэрэг. За, голын гишүүнээр гишүүнийг бусдаар нь илэрхийлбэл AK бол бос өмнөх гишүүн дээрээ A-с, К-с нэг гишүүн дээрээ D ялгыг нэмжүүлэх нь AK бол дараагийн гишүүнээсээ мөн K-ийн нэгдүгээр гишүүнээсээ дийгсэн байдлаар үйлчлэл. Үүний төрөөчийн бодолтын адилаар 2 илэрхийлээ. Тэнцлээ нэмбэл 2AK тэнцүү AK-с нэг нэмэх нь AK-тэр нэмэх нь нэг байдлаар бичиж болчих. За үүнийг архимед бүрэлсийн чанар гэж нэрлэж байна. За одоо жишээ нь энэ дараалалтай үед 16, 22 дараагийн гишүүн 28 байж байгаа тийм ээ. Тэгэхээр аваад үзэхэд яг 2 үрж 22 бол 16, 28-ийн нэгтэй тэнцэн байна. За үүнийг архимед бүрэлсийн чанар. За архимед бүрэлсийн чанарыг үгээр илэрхийлэн бичвэл архимед бүрэлсийн чанар гэж байгаа.
тодорхой юм. Архимед бүрээсийн дурын дараалсан гурван гишүүний голын гишүүний хоёр дахин авсан утга захаа хоёрын нэгвэртэй тэнцэн. Эсвэл захаа хоёр гишүүний нийлбэр нь голын гишүүнийг хоёр дахин авсандаа тэнцэнэ гэж. Голын гишүүнийг хоёр дахин авсандаа тэнцэн гэсэн. Үүнийг өөрөөр захаа хоёр гишүүний архимедийг дундаж голын гишүүнтэй тэнцэн гэсэн байдлаар мөн тодорхойлдог. За энэ чанарыг архимед өрөөсөн чанар гэдэг бөгөөд архимед өрөөсөн чанарыг за бас олон бодлого дээр ашиглаж болдог. За жишээ авч үзье. АН-нцөө 7N нэмэх 5 томьёогоор үлдсэн дараалал архимед өрөөс болно гэж хэлтэл гэж байна. Томьёогоор үлдсэн дараалал Ахмед өрөөс болно гэж үтлэгсэн бодлогоо явж үзье. Яа, өдөрөө энэ жишээнээр газар гүшүүдийн олж үзье л дээ. Нэгдүгээр гишүүнийг олъё. Дондоо үрчих нэг, нэмэх нь 5. 12. Хоёрдугаар гишүүнийг 7 үрчих, 2 нэмэх нь 5. 19. Дондоогоор нэмэгдэж байна. 3-р гишүүнийг 7 үрчих, 3 нэмэх нь 5. 21-дээ 5 нэмдэ, 26. За, гишүүнтэй ерөнхийдөө бол ахмад бүрээс болж чадаж байхыг харж. Заавал К хасмыг АК нэмэх нэг нь 3 гишүүний хувьд л 2 АК АК хасмыг АК нэмэх нэг тэнцэл бийлж байвал таах нь. Ахмад бүрээсийн чанар бийж байгаа учраас энэ дараа нь ахмад бүрээс болно гэж. За тэгэхээр АК хасууныг дугаартай гишүүн нь 7 үржих К хасхныг нэмэх нь 5 буюу 7 К хасх нь 7 нэмэх нь 5 7 К хасх 2. За АК дугаар гишүүн бол мэдээж энэ оронд К тавь. 7К нэмэх 5. За АК нэмэх 1-р гишүүн нь N-ийн оронд кадр нэмэх 1 тавихаар 7 кадр нэмэх 1 нэмэх 5. 7К нэмэх 7 нэмэх 5 буюу 7К нэмэх 12. За одоо бид АК хасх 1-р гишүүн АК дээр 1-р гишүүдийн нэмээ. Өөрөөр хэлбэл сүүлийн илэрхийлүүдийн нэм. За эндээс АК хасх 1 АК нэмэх 1 гишүүдийг нэмбэл 7К хасх 2 гэдэг илэрхийлэл дээр 7К нэмэх 12 нэмлээ.
14К ижил үсгтээ төсөөлөх гүшүүдийг нэмэх нь сул тоонуудыг нэмэх нь 14К нэмэх 10 2 калнаас авахаар 7К нэмэх 5 боллоо. 7К нэмэх 5-ын оронд АК тэнцүү 7К нэмэх 5 байгаа учраас 2-ийг үржих нь 7К нэмэх 5 нь АК юм аа. Иймээс арифметик бүрэлсийн чанар билж байна. За иймээс энэ дараалал арифметик бүрэлс болох нь батлагдлаа гэж. За энэ нэг. Ингээд 2 А К болно. За түрүү ярьсан арифметик бүрэлсийн чанарыг ашиглаад дахиад нэг зүйлийг баталж болдог. За тэр нь юу вэ гэхээр арифметик бүрэлсийн гишүүдийг авч үзье. За жишээ болгоод одоо за 3, 11, 19 за 8 ялгуутай прогресс авч 20, 7, 15, 15. За мөн түншлэн энэ 19-ийг 27 тал буюу А3 дугаар гишүүн, А4 гишүүнийг, А2 дугаар гишүүн, 5 дугаар гишүүнийг нэмж үзье. А 3-тэй нэмэх нь А4. За тэр нь 19-27 буюу 46 гарч байхад 2 дугаар шүүн 5 дугаар шүүдийн нэмрийг авч үзье. 11 35. За 46 гарч байгаа шээ. За үүнээс болоода дахиад өшөө холдуулъя тийм ээ. А1-ийг одоо А6-атай тэгч юм. Тэгээ 3 дээр 40. За энэ чинь 43 шүү дээ тийм ээ. 3 дээр 43 юм даа 46 гэх мэт. Нийлбэрд нь ижил яваад. За энэ нь одоо ямархуу байдалтай чанар байгаад байгаа юм бэ гэхээр ерөнхий гишүүний том яваа бол А3 дээр нэмэх нь А4 болгоос А1 2D А1 3D. За ингээ хаалт нэвэл А1 2D А1 3D А1 А1 2 А1 2D 3D нэлээд 5D болж байхад 2 дугаар гишүүн 5 дугаар гишүүдийг нэмбэл ерөнхий гишүүний том байгаар А1 нийти 5 дугаар гишүүн бол А1 4D. За хаалт нэгээд мөн өнөхтөрвөл А1D А1 4D. За тэнцүү 2 А1 4 5D. За ийм ижил илэрхийлэл гараад байгаатай холбоот. За дараагийн нийлбэр гэж юм байтал 2 А1 5D байдалтай байгааг илбол. За тэгэхээр арифметик прогрессийн хувьд 1-р гүшүүн 2-р гүшүүн гэх мэтчлэн нэмсэр. За ямар нэг энд гортой нийлбэрийг эхний эн шиг гүшүүний нийлбэр гээд эсэндэр тэтгэлдэг. Арифметик бүрэлсийн эхний эн шиг гүшүүний нийлбэр гэж энэ тодорхойлж хэлдэг.
дээрх чанарыг ашиглаж. За тэгэхээр хэрхэн яаж олдох талаар одоо бид авч үзье. За тиймээс нэмэгдүүний байрыг солиход нийгмир өөрчлөгддөг учраас бурлад ANSS-1, ANSS-2 бүхнийг буурсараад хамгийн сүүлд нийтгэр үшиг нэмэхэд энэ нийгмир мөн л төрүүчийн утга бүхий ESN та тэнцвэр. За энэ хоёр төгсгөлийг харгалзуулан нэмбэл A1 AE, мөн A2 ANS-1. За нэмэх нь A3 бол ANS-2. За гэх мэтчлэн хаалтны эхний хаалтанд хосуудын эхний гишүүн бол өсөөд энд бүр гишүүн хүртэл өснө. Хоёрдугаар нэмэгдэх юм бол энд бүр гишүүн ANS-1, ANS-2 гэсээр нэгдүгээр гишүүн хүртэл болох юм байна. Хойдолт ANS-1, ANS-2 юм байна. За энд төрүүчийн дээрх чанарыг ашиглавал эдгээр нийлгүүд ижил байж A1 AE энэ хаалтанд өнөөсөө яах вэ? 2-2-оор ижил ингээд энэ бүтгүүд ижил байдалтай ба өнөөсөө нэгдүгээр байна, урдаасаа нэгдүгээр байна, өнөөсөө хоёрдугаар байна, урдаасаа хоёрдугаар байна. Ийм бүтгүүд ижил утгатай гэдэг ерөнхийдөө энэ 2-1-5 дээр тогтмолтой төстэй байгаа хэлж болж. За тэгэхээр энд хаалтанд хідэн нэмэгдхүүн байна вэ гэхээр мэдээж энд эн шиг нэмэгдхүүнийг авсан. Тэгэхээр эн шиг доор мас эн шиг байгаа. Хос болохоор эн шиг хос хэмээн ойлгож байна. Тэгэхээр бид зөвхөн энэ нэгдүгээр хаалттай бусад хаалтуудын нийлбэр адилхан гэж ойлгоод эн шиг нэгдүгээр гүшүүн ба эн дэх гүшүүний нийлбэр эн шиг байгаа. Тооцоолж байгаас эн шиг A1 AE-ийн нийлбэр 2-ийн бүлгэр эндээс ESN нэмэгдэхийг A1 дээр нэмэх нь AN хоохон нэр үчийн байдалтай том явлаар илэрхийлж байна. За үүнийг Ахмед бүрөөсийн ESN буюу хиний N гишүүний нийлбэрийн том яв гэж хэлж байна. За үүнийг бид одоо жишээн дээр шалгая. Хиний гишүүний нийлбэр. За бид энэ томьёог аргав. За үүнийг жишээ байдлаар шалгаж үзье. А төрүүчийн авсан жишээн дээр хоёр араа бодож үзье. S за энэ хитэн дээр. За S5-ыг бодож үзье. S5-ыг томьёогоор бодвол A1 дээр нэмэх нь A5 ба 2 үрчгэн 5 буюу а нэгдүгээр гишүүн тавдугаар гишүүд өгдсөн гэж ойлгоод бодохоор нэгдүгээр гишүүн нь 3, 5-р гишүүн нь 35 ба 2 үрчгэн 5. За энийг бодохоор 38, 19, 19-ийг тодруулжээд 95 гарлаа. За шууд утгаар 5 тоо учраас S5-ыг бодвол 1-р шин, 2-р шин, 3-р шин, 4-р шин, 5-р гишүүдийг нэмбэл 3, 11, 19, 27, 35
За амархан нар нь 92 нийлүр 32 нийлүр 30 60 дахиад 35 гэнгээр 95. За ерөнхийдөө томьёо одоо таарч байна. Бид энэ 5 гишүүн биш 50 гишүүн ихний 100 гишүүн ихний хэдэн ч гишүүний нийлүүлэг олж чаддаг боллоо. За өнөөдөр чинь бол туслаа баярлалаа.